За, Халхын голын дайны ялалтын баярын цагтай халуун мэндчилгээ дэвшүүлж, та бүхэн болон бүх ард түмэнд өндөр их амжилт, аз жаргал, сайн сайхан эрүүл энхийг хүсэн ерөөе. За, би 1942 онд ардын зэрэгт осол зэрэгт татагдан байшинтын 7 дугаар дивизид тэргийн халуун 3 жил хайсан. 3 жилийн хугацаанд цэргийн халуун хайгаад дуусаад халагдах байсан. Тэгээ халагдана гэж бодож тэр гэнэт нэг өдөр түргэн жагсаал өрөө хангинаж Агтмар марын анги байсан. Агтмардуудыг хөөж ирж одоо мараа барьж ингээд юуны дивизийн комиссар Хурц гэж дарга байсан. Ингээд яриа хийгээд Японы мэдрэлтийн түнхүйлэгчид буцахж Өвөр Монгол Хятадын хойд хэсгийг чөлөөлөх дайнд орно. Одоо орно өнөөдрөөс. Ингээд хэлээд Японы засгийн газар дайн зарласан. Та бүхэн одоо байлдаанд идэвхтэй оролцож өөрийн болоод ард түмнийхээ төлөө одоо зоригтой баатарлаг зориг аваргаар тэмцэж дайсныг буцаахыг та бүхэнд уриалж байна. Урээ гэж. Одоо хүүхдүүдэд яг эх орноо батан хамгаалахад их зориг гаргаж янз бүрийн асуудал гаргахгүй одоо эх орноо хамгаалахад идэвхтэй оролцож Монгол улсын хил хязгаарыг хамгаалахад мөн идэвхтэй оролцож явахыг л одоо уриалж байна даа. Энх тайван сайхан цагт ажил хөдөлмөрийг одоо өрнөн хийж явахыг л одоо яриад байна. Сайхан тайван цагт.